Сайн байцгаана уу? Энэхүү TV шоуг зохион болж байгаа та бүхэндээ өглөө, өдөр, орой мэндийг хүргэе. Намайг Бүсгүй довгийн Төмөрбаатар овогтой Очирсүрэн гэдэг. Би 1993 оны 10 сарын 17-ны өдөр Улаанбаатар хотын Багануур дүүрэгт энгийн ажилч угсаа нэг гэрт мэндэлсэн. 2012 оны хавар Япон улсын Ишикава мужийн Важима хотод Japan Aviation High School бүрэн дүүрэн боловслоор дүүргэсэн. Одоогоор миний бие Оросын холбооны улсын Омск хотод армийн автобъектын хангалтын их сургуулийн автын инженер хангалт гэсэн мэргэжлээр суралцж байна. Энэхүү оны 6 сарын 12-ны өдөр би төгсөнө. Одоогоор дипломын ажилд орсон, шамдаж явж байна. Би Япон хэл, орос хэл, англи хэл, хятад хэлтэй. Би өөрийгөө гурван үгээр л тодорхойлмоор байна. Би бол зорилготой хүн. Би хүний итгэлийг алддаггүй, хүнд маш сайн итгэдэг. Би хүнд их тусч хүн. Миний эргэн тойрны найз нөхөд болон миний хүрээллийн хүмүүс намайг манлайлагч шинж чанартай гэж хэлдэг. Шударга гэж хэлдэг. Цайлган гэж хэлдэг. Бас их хатуу гэж хэлдэг. Тэгээд би амьдралдаа нэг ишлэлийг мөрдөж бас зарчим болгож ашигладаг. Энэ хүн юу тарина, түүнийгээ л хураана гэдэг үгийг би чанд сахидаг. Тэгээд би та бүхний зохион байгуулж байгаа энэхүү ток шоу нэвтрүүлэгт орох юм бол би өөрийгөө нээж өөртөөгөө бас өөртөөгөө тэмцэлтийг аягүй хүсэж байгаа. Тэгээд энэхүү тэмцээнд орсноороо би илүү нэг амьдрал нэг алхам урагшилна гэдэгтээ маш итгэлтэй байгаа. Та бүхэн намайг сонговол танай ТV шоуны хамгийн сайн оролцогч байх болно гэдэгтээ би амлаж байна. Та бүхэнд өдрийг сайхан өнгөрүүлээрэй гэж хүсэж байна. Баярлалаа.